За, сайн байцгаана уу, тэгээ guys, өнөөдрийн бичлэгээрээ үзэгчдийн хүсэлтийн дагуу, олонхын саналын дагуу Pro Wings map-ийг одоо шилдэг boost-уудыг одоо хийхээр болсон байна. За, тэгээд дуслан сууж таалан саярхна. А тэгээд бас одоо 1K subscribe хүрснийхаа дараа 500 gold-ны giveaway хийхээр болсон шүү. За, тэгээд 500 gold авмаар байвал subscribe дараарай. За, тэгээ эхний boost нь бол яг энэ хэсэг дээр ингэж давхарлаад мэдээлэл өгчөж болно. Тэгээд хүсэх юм бол алчиж болно. Дургүй бол алаад, тэгээд дур хүрвэл тэгээ мэдээлэл өгөөд юу гэж вэ те. За, дараагийн boost нь яг энэ box-ны энэ ард ингэж гарч байгаа. Тэгээ алчиж болох нэ. Тэгээд авчвал бас их хэрэгтэй тий. Гоё. За, дараагийн boost нь яг энэ сайтны хэсэг дээр ингэж давхарлаад тэгээд тэр хэсгийг эсвэл тэр хэсгийн мэдээлэл өгчөж болно. Тэгээ бас их гоё boost шүү. За, тэгээд дараагийн boost нь яг сайтны голын энэ жоолон шиг юмны дээр нь ингээд scope бичих юм байна. За, дараагийн boost нь яг энэ бас гоё boost шүү. Тийм, яг ингээд давхарлаж энэ ингээд энэ тосгоны ардаас хамаагүй гарч ирж байгаа хүмүүсийг ер нь алаачих боломжтой их гоё их хэрэгтэй boost. Тийм. Ашиглачаад үзээрэй, их гоё шүү дээ. За, дараагийн boost нь яг энэ хэсэг дээр ингэж давхарлаад тэндээс ер нь л одоо суугаад одоо зарим дээрчдэн шүү дээ. За, тэгээд нөгөө талаас нь гарчих боломжтой энэ smoke ер нь бол байхгүй болох хэрэгтэй шүү. За, энэ. За, дараагийн boost гэх юм бол яг ингээд мэдээллийн boost яг ингэж үсрээд мэдээлэл бас өгчөж болох нэ. Мэдээлэл гэдэг бол stand off гэдэг тоглоом дээр маш хэрэгтэй. За, яг саяны boost-ийн байрлал дээр саяны box дээр бас гарч болно тий. За, яг энэ box-ны ард ингээд boost-лчиж бас болох нэ. Тэгээд л алчих штэ тий. За, тэгэнгүүтлээ энэ хаалганы ардаас ингээд мэдээлэл бас өгчөж болох нэ. Тэгээд одоо mid айлаас гарах үгүй мэддэхгүй ямар хэцүү штэ. За, дараагийнх нь бол ер нь бол нэг ашиглагдахгүй. Гэхдээ яг хуу boost-ний бичлэг юм чинь дагаад чи ингэж энэ торхон дээр boost-лээд мэдээлэл өгчөж болно. Тэр хаалганаас орж ирж байгаа хүмүүсийг. Тэгээ өөрөө ч гарч боломжтой бас тий. Азнаа бол онон гэж. За, миний хайртай boost-үүдийн нэг энэ бол шатны хажуугаас ингэж гарч ирээд л surprise, I'm kill you гэж гарч ирээд л ингээл ер нь бол алцнаа гэсэн үг. Тэ. Yes, энийг ашиглаад үзээрэй. Энэ үнэхээр гоё boost шүү. Yeah. I love this boost. Дараагийнх нь бол нэлээн жижиг boost. За, ингэж давхарлаад тэндээс зарим нь ингээ орж rush-лаад ороод ирэнгүүт ингээ алцнаа гэсэн үг. Yes. За, тэгээ дараагийн boost нь дахиад л мэдээллийн boost. Яг нөгөө түрүүний цаад талаас нь бол түрүү мэдээлэл өгсөн. Одоо энэ бол яг ингэж мэдээлэл өгөн. За, сая бол би дээр юм тулаад сайн сэрчсэнгүй яг жоохон ажиллаж байгаа л ингээл үсэрчих юм бол бүтэн мэдээллийн boost шүү. За. За, дараагийнх нь яг энэ хэсгийг яг ингэж буланд нь ингэж шахаж байгаад хоёулаа давхарлаад тэгээ чи өөрөө суучих юм байна. За, ингээл алчихна. Fuck. За, тэгээ энэ сандалны дээр ингэж давхарлаад ингээ харчихна. За, энэ гэрэл рүү бол гарч болдгоо юм лээ, би зүгээр туршиж үзсэн. За, ингээд орж ирж байгаа хүмүүсийг ингээд бүтэн харах боломжтой. Гэтэ үсрээд мэдээлэл маягаар шүү. За. За, дараагийнх нь бол яг ингэж давхарлтана. Гэтэ яг энэ нарийнхаа энэ модны дээр хоёулаа ингээд давхарлтана шүү. За. За, доор байгаа ингээ хүн чинь нарийнхан модон дээрээ гарцсан байх хэвээр. Тэгэхгүй бол хүрэхгүй. За, энэ бол мэдээллийн boost ингэж үсрээд яг хоо чи яач ч болно. Онох магадлалтай үсэрч байгаа. Тэгээд бас л аз л мэдэн дээ. За, энэ яг энэ хэсгийн нэрийг мэдэхгүй. Гэтэ яг ингэж өөртөө наад хэсгийг шугаал наад хэсгээ утж байгаад тэгээ дээгүүр нь ингээд boost-лээд харчиж болно. За, тэр цаад талын smoke бол айл чинь хийвэл та нарт ашиггүй. За, тэгээ одоо алга болно. За, энэ манай хүн бол доороос нэмж smoke цацаад шиг байна. Тэгээд ганц л smoke байхад хангалттай шүү. За, яг ингэж boost-лэж байгаа. Тэр нараа бүр нэг дайлцгаасан юм. За, энэ үрээд провинцийн boost миний бодлоор те дууслаа. За, тэгээд сануулж хэлэхэд 1000 sub хүрэх юм бол 500 gold-ны giveaway зарлнаа. За, тэгээ subscribe дараарай. 500 gold-тай болох маш амархан. Та зүгээр subscribe дараад 1000 sub хүрэхийг л хүлээхэд болно. Тийм ээ. Энэ бол LSIT-ийн 500 gold-ны giveaway. Let's 1000 sub guys. Subscribe дараарай..